Владимир Путиний тухай хүмүүсийн төдийлөн мэддэггүй 10 баримт. Сөрөг тагнуулчаас их гүрний удирдагчийн судалд хүрч чадсан түүний талаар үлгэр домог мэт түүхүүдээс эхлээд магтаал, шүүмжлэл хосолсон олон янзын мэдээл цацагддаг. Жирийн нэгэн Ахмад Дайшны гэр бүл төрсөн тэрээр Багдад бокс, самбо, жудо бүхэр хичээллэж тэмцээний уралдаанд алгасалдгүй амжилт гаргадаг нэгэн байлаа. Путин угийн сэргэлэн хөдөлгөөнтэй хүүхэд байсан бөгөөд багаасаа тагнуулч болох мөрөөдөлтэй байсан байна. 1975 онд Ленинградын их сургуулийг хуулийн мэргэжлээр дүүргэсэн бөгөөд тухайн ондоо зүлэт холбоот улсын улсыг аюулаас хамгаалах хороонд хуваарлагдаж 16 жилийн турш гадаа тагнуулын ажил хариуцсан хилдэст ажиллажээ. Путин герман англи хэлийг гарамгаа эзэмшсэн бөгөөд өндөр төвшөнд бэлтгэгдсэн тагнуулч гэж олон их сурвалж дээр дурдсан байдаг. 1990 онд Санкт-Петербург хотноо эргэн ирж Ленинградын их сургуульд ажиллахын зэрэгцээ хотын зөвлөлд орсон нь улс төрт орох анхны алхам боллоо. Үүний дараа тэрээр хэрхэн албан тушаалын шатаар хурдтай өсөж Борис Ельцний итгэлт хүн болж улмаар Оросын Улмааны улсын төрийн тэргүүн болсныг дэлхийд даяараа мэдэх үзээ. Тэгвэл Владимир Путиний талаар хүмүүсийн төдийлөн мэддэггүй баримтуудыг төвөрлөн хүргэе. Путингийн өвөө Ленингийн цуслангийн харшийн ахлах тогооч байсан гэдэг. Хожим тэрээр Сталиний хувийн тогоочор хэдэн жил ажиллажээ. Түүнийг 11 насандаа жудоогоор хичээлдэж эхлэхэд нь ээж нь дурамчхан байсан гэдэг. Гэлээч Путин спортын төрлүүдэд онцгой авьяастай нэг юм. 2001 онд жудогийн 5 дугаар дан, 2013 онд такондогийн хамгийн дээд дан болох 10 дугаар дан, 2014 онд каратегийн 8 дугаар дантай болжээ. Путин одоо ч бие хамгаалах урлагаар хичээлдэг байна. Тагнуулчтай зохиолуудыг шимтэн уншдаг тэрээр нэгэн ярицлагдаа. Бүхэл бүтэн армийн хийж чадаагүй зүйлийг ганцхан хүн гүйцэтгэж чаддаг нь намайг хамгийн ихээр гайхшруулдаг хэмээн ярьжээ. Путин амьтанд төлийн хайртай бөгөөд түүнд нохой, морь, ямаа, Сибирийн бар хүртэл бий гэн. Олонхийг нь түүнд их гүрний удирдагчд нөлөө бүхий хүмүүс бэлгэлжээ. Тэрээр улс төрийн яриа хэлцээр хийхдээ нохоогоо оруулж ирэх нь энэ үхэнд. 2007 оны 1-р сард Германы канцлер Ангела Меркельтэй уулзахдаа Күүний нэртэй нохоогоо авчирч Германы удирдагчийг багахан сандрагж орхисон байна. Оросын удирдагч үй үй олныг гайхшруулдаг нэг юм. Путин герман хэлийг их хэлшгээ шатамгаа эзэмшсэн бөгөөд англи хэлэндээ ч муугүй юм. Тэрээр англи хэлээр барагтаа бол ярих дурггүй. Харин 2010 онд Санкт-Петербургт болсон нэгэн хандвийн тоглолтын үеэр Blueberry Hill хэмээх дууг дуулж олныг гайхшруулж байжээ.
Путин эхнэр Людмила тагаа 1980 онд танилцаж байсан гэдэг. 1983 оны 7-р сард албан ёсоор гэрэлтээ батлуулж, 1987-1988 онд төрж, тэрсхэн өссөн Катрина Мария химэх хоёр охиныхоо тухай нилээдгүй нууцладаг байна. Суралцсан сургууль, эзэмссэн мэрэгжил одоо хаана амьдардаг нь цөм тодорхойгүй. Кавера Перна Пена химэх үнэт идэлийн брэнд 2015 онд Путиний нэртэй алтаар бүрсэн ухаалаг цаг, Путиний зурагтай 18 кратын алтан шигтгээтэй iPhone 5S худалдаанд гаргаж байлаа. Цаг нь $30,000 худалдаалагдж байсан бол утас нь $4,350 үнэтэй байсан юм. Ердөө 44 ширхэг үйлдвэрлэгдсэн iPhone 5S утасыг хэрэглэгчид 24 цагийн дотор худалдан авчээ. Түүнчлэн Путинка нэртэй арх түүний зурагтай будуалк хүртэл худалдаанд гарч байсан юм. Путиний имижийн салшгүй нэгэн хэсэг бол спорт. Тэрээр бүхийн төрлүүд бие хамгаалалх урлагаар хичээлхээс гадна загасжилж, усанд сэлж, морь унаж, цанаар гулгаж хоккей тоглодог юм. Путин хэр баргийн зүйлд нүүрний хувирлаа үзүүлдэггүй нэг юм. Сэтгэл хөдлөлөө маш сайн захирдаг удирдагчний нэг юм. Харин тэрээр 2012 оны ерөнхийлөгчийн сонгуульд 3 дахь удаага ялд байгуулсны дараа ард түмэндээ хандан үг хэлэхдээ сэтгэл нь хөдлөж, баярын үлмэс унгаж байсан. Тухайн үед сонгуульд нийт сонгогчдын 62.3% санал авч өнөмлөхүй ялд байгуулсан билээ. Ерөнхийлөгчдөд баяр хүрэхээр 100 гаруй мянган хүн цугларсан байлаа. Путин улаан талбайд хэлсэн үгэндээ бид нээлттэй шударга тулаанд ялд байгууллаа хэмээн хэлээд нулимс унгасан байна. Харин Оросын албаны улсын сөрөг хүчний тэргүүн болох Илья Яшин Путин сүүлийн 12 жилд анх удаагаа нулимс унахыг харлаа хэмээн ярьжээ. Дорогие друзья, я прежде всего хочу поблагодарить всех граждан России, которые принимали сегодня участие в выборах президента Российской Федерации. Особая благодарность, конечно, тем, кто собрался сегодня здесь, в Москве, всем, кто поддерживает нас в каждом уголке нашей огромной, необъятной Родины. Спасибо всем! Кто сказал «Да» великой России? Я вас спросил однажды, мы победим? Мы победили! Мы победили в открытой и честной борьбе. Спасибо, друзья. Спасибо. Мы победили в открытой и честной борьбе. Но это были не только выборы президента России. Это был очень важный тест для всех нас, для всего нашего народа. Это был тест на политическую зрелость, на самостоятельность, на независимость. Мы показали, что нам действительно никто ничего не может навязать. Никто и ничего. Мы показали, что наши люди действительно в состоянии легко отличить желание к новизне, к обновлению от политических провокаций, которые ставят перед собой только одну цель – развалить российскую государственность и узурпировать власть. Российский народ сегодня показал, что такие варианты, сценарии на нашей земле не пройдут. Они не пройдут! Мы победили сегодня, и благодаря подавляющей поддержке подавляющего большинства наших избирателей одержали чистую победу. Мы будем работать честно и напряженно. Мы добьемся успехов. И мы призываем всех объединиться вокруг интересов нашего народа и нашей Родины. Я обещал вам, что мы победим. Мы победили! Слава России! Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин халх голын дайнд ялсны 80 жилийн өнгө тохиолдуулан манай улсад 4 дахь удаагаа альчилсан билээ. Энэ хүрээнд сонсогч та бүхэнд Владимир Путиний тухай хүмүүсийн төдийлөн мэддэггүй 10 баримтыг танилцууллаа.